Шинээс чинь асуух гэсэн. За. За нөгөө төрсөн өдрийн мэнд өрөнд жоохоо. За тэгээ өрөнд орох. Өрөнд орох. Гутлаа ингээ болох юм уу? Гутлаа тайлна шүү дээ. Байж шүү дээ. Тайлдаг юм шиг шүү дээ. Тайлдаг шүү дээ. This my sister? Yeah. It's yummy. Yeah. Yeah. This is my traditional house. Жон төрс хүүхдийн төрсөн. Traditional house good. Аль нь юм бэ? Миний гол энэ. Чинийх энэ минийх бол энэ хавьд л. Чинийх энэ хавьд. Энэ минийх. Надад хоёрын Би ууж дуусгаагүй шүү дээ. Энэ байна миний. Би ч юм уус дуусгаагүй. Уруулан үзэхтэй. Би ч одоо зүгээр хайрлаад буудуулангуутаа зүгээр асарч магадгүй. Шот хуруугаараа дарж байгаа юм чи. Ингэж мэдэхэд нэг Рефлекс болсон бүр. Маск авахтай байсан ээ. Can I have one more? Yeah. 네, 가져가. Нэг цаас аль дахиад ураал өгдөө. 이거 Аа, цаас. 뭐, 오케이? 오케이. 이거야. Yeah. Би Энэ идэхгүй гэж ингээд. Ирж чадаагүй аягүй олон хүмүүс байгаа. Эрхийн сан гэдэг тэ зам нь гарсангүй. Та бүгдэнд нь баярлалаа. Надад намайг гэсэн бүх хүмүүст бүгдэнд нь баярлалаа. Нэр ингээд хараа Ганбаа ахын төрсөн өдөр болж байгаа бид нэг хэсэг хүмүүс иймэрхүү юм зохион байгуулж байгаа гэж зүгээр ярингуут хүмүүс үгүй ямар гоё Ганбаа ах чи аягүй хөөрхөн штэ би орё л доо гээл тэ. Тийм өөртөө тэгээд байгаа юм чинь. Аягүй хөөрхөн штэ, аягүй хөөрхөн сэтгэлтэй, аягүй хөөрхөн штэ тэгэл охидууд тэгээд байгаа юм. Хичнээн хүн болсон бэлээ тоог нь гаргалуу. Тэр открытан дээр гаргачих ш. Аль 10 одоо Ванчинтай нэмэгдээд 15. Жамка юу? Жамка. Жамка Ванчин. Жамка бол хашаа. Жамкатай нийлээ 15. За эхлээд эхлээ. За би хэцүү бүгд нь уншаач. За манай гэр бүлийн. А би орон дотор орж байгаад аймар чимээгүй юм шиг. Орон дотор Аймар чимээгүй тайван. Энэ чи аягүй тайвантай шүү дээ. Тий. Тий. За би ямар ч гэсэн өөрийнхөө бичсэн чамд уншиж өгье. За. Найз Ганбаадаа. За алтан дэлхийд мэндэлсний баяр хүргэе. Аз жаргалаар дүүрэн амьдрахыг ерөөе. Өнгөрснийг харж харамсалгүй. Өнөөдрийн төлөө өөдрөг яваад чинь найз нар нь баярлаж байна. Нар хийсэн энэ хорвоод насаа нэмэн амьдарч 80 насныхаа ойнд найз нарыгаа ураарай. Аа ямар. Окей. Дараагийн дээр өгүүлж байхгүй хүмүүсийнх нь унш байгаа нь өөр өөр байгаа унш заа юу. За энэ хайрт Ганбаа ахдаа төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэе. Танд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе дүү Гэрлээ гэсэн. За би Гэрлээ гэж бодсон юм аа. Зураг зурчихсан байна. Билгүүнээс байна. Ганбаа ах танд төрсөн өдрийн мэнд хүргэе. Таны зааж сургасан зүйлүүд надад үнэхээр сургамжтай байдаг шүү. Аа яа. Булкины нураал мураал. Яа билгүүн. Тэгээ ганцхан Билгүүн. Тийм шүү дээ. Гантулгын Билгүүн биш. Хэдэн нууц юмнууд зааж сургаад Аягүй дараа. За тий. Тэгж болохгүй, ингэж болохгүй шүү. Би хурдан ажиллаад аа. Удаан ажил. Цагаа. Тэгээ цагаа. Арай тийш хэлдэггүй маа. Хэрэггүй. Самсан бүгд нь биелэж сарваасан бүхнээ авах болтугай гэд. Хурдан саятан болоорой. Бас намайг мартваа. Ванжин. За энэ яг энэ зааж байгаа үг. Намайг босс намайг мартваа. Босс намайг. Аа, босс намайг. За сайхан сэтгэл найз Ганбаадаа төрсөн өдрийн мэндийг дэвшүүлээд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөд үнсье Энхжаргал нөхөртэйгөө. Үнсэлчлээ. Тэгээ олон хүний дунд байсан учраас баяр бүр орохоос. Та нар дунд ингэж байгаа юм би чинь. За анд найз Ганбаадаа төрсөн өдрийн гал халуун мэнд хүргээд аз жаргал эрүүл мэнд ажил төрөл нь өөдрөг байхыг ерөөе. Жаргал туяа гэсэн байна. За зөөр чинь юм бэ? Аа Ганбаа ахаа гэж байна. Төрсөн өдрийн баярын мэнд хүргээд эрүүл энх аз жаргал бялхсан инээмсэглэл дүүрэн урт удаан амьдралыг чин сэтгэлээсээ хүсье. Эгигээс. Энэ их гоё бичиг юм шүү дээ. Цэцгээ бичсэн байх хэрэгтэй. Эгигээ байх хэвээр, дорж байх тийм байна. Цэцгээ энд. Энэ дэлхийд төрсөн чинь эцэг болж төрсөнд чинь эх орны хүү болж төрсөнд чинь их цэцгээс чам төрсөн. Аймар яруу найраг шүү дээ. Бага яа. Энэ Аа төрсөн өдрийн мэнд хүргэе. Жамка гэсэн байна. Тийм ээ. Аа тэр чинь Доржоо ирсэн шүү дээ. Оо тийм. Өө за энэ гэсэн давъя гэсэн даваа чинь. Бартай ихтэй байх юм бол дасан төрсөн нутгаа эргээд нэг дурсаарай. Ханилж яваа нөхөр чинь ханилгаа муутай байх юм бол хамт олон найз нараа эргээд нэг дурсаарай. Аа ямар лаг үг гэсэн юм. юм бэ? Хамгийн гоё өчигдөр эгийн юм байна. За. За камер бичээд орж, камерыг бичээд орж. За. Аль За ёндоо нэг appointment чи ийм юм болоо. Энэ appointment чи ийм юм болчихлоо шүү. Бал энэ бал. Чи кат хийдэг шүү. Эмнэлгийн appointment ийм юм болоо. Төрсөн өдөр нөгөө төрсөн өдөр гээд найзад нэгээ surprise хийж Тийм, авчаа. Торт. Ахид хоёр аяга авдаг шампансгүй. Тийм зайв аваад тэгээ нөгөө юун дээр Би онгод Тэгээ манай бас ийм энэгт гэдэг шүү дээ. Айгүй хөөрхөн зайв coin хийдэг, цуглуулдаг. Дотор нь байгаа амбар хийсэн бас. Ахтай мэнд хүргээд Урд насандаа далайн дээр. Далайн дээр байсан. За тэгээ Энэ шиг байгаа ингэж. Яг амбах. Тортын гэрний хэлбэртэй байсан. Тий. Наад барьчаач юу вэ? Энэ нөгөө нөгөө хөгжмөн дуртай iPhone нөгөө нөгөө Тийм хоолтой. Энэ дээр цуглуулсан. Чи нөгөө нэг юуны нөгөө нэг 80-ад оны нөгөө нэг бүх дуртай дуунуудыг Баскагийн хийсэн бүх дуунуудыг бичсэн. Бүгдийг бичсэн байгаа. Абба мабба нөгөө бичсэн ирсэн гээд бид яга мөнгө тэрийг хандив өгсөн гээд энэ Өшөө бас алга болгосон юуг нь авчирлаа гэх. Алт мөнгийг олж авчирч ирсэн. Эрдэнэсийн арчгийг авчирч ирсэн шүү. Тэгээд нөгөө нэг карт авсан шүү дээ. Нөгөө. Өгсөн. Арай шүү дээ. Гурван хүнээс Чимээгүй яасан. Ийм хүмүүс битгий мартаарай гэдгийг би бас засч өгөөд босс намайг Өөрөө босс гэсэн байгаа тийм. Энийг барьж өглөө. Гоё хэвцээ. Хамгийн гол нь хүмүүсийг үнэн сэтгэлээсээ их гоё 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 үнэн сэтгэлээсээ би аймар сэтгэлээсээ бичсэн юм байна. Ээгийг бичсэн хүмүүс хамгийн гоё ч байна. Зүгээр л их гоё хэвцээ л. Энхээ гэдэг эги гэж ямар охин байна? Ямар гоё хэвцээ. Хамгийн гоё хэвцээ. Аюу нямбай тийм угаасаа. Би нямбай бичдэг. Би бол бүр нямбай бичдэг. Уг нь бол намайг яаруулаад байсан. Аа хурд хурд одоо бичиж. Одоо бич одоо бич. Сэвлүүгээ бас бичээч. Энэ манай Аваад байгаа гараас. Эрдэнэ 22-оос бичсэн байгаа шүү дээ. Энд бал энд тавьж. Тэгээ өөрийнхөө нэрийг тавьчихсан шүү. Уучлаарай. А тэр 100 наслаарай. Найз Гамбаа 100 насаа 6 да 50 тул болтугай гэж ерөөё үнсье гэж. Манай хэсгийг шууд өөрөө шүлэг зохиосон. Өөрийнхөө нэрийг оруулаад явцсан байх. Бид нэр За Ванягийн талыг оруулаад. Ирсэн чинь баярлалаа. Ирж гэдэг чинь хөөж аа. За баярлалаа. Яг Гамбаа ахтай ирэлгүй яах. Аймар хайртай байна. Айгүй Баячиг оруулах уу оруулахгүй юм. Талыг оруулаа. За нэг удаа ингэж хойлыг нь авч. Айгүй гоё болж байна. Yes. Хүй хөөрхий яах нь вэ? За 2 доллар. За дараа 2 доллар. За дараагийн янд янд авах. Өлөөс гамбахтай зураг. За чи хүн яхаад байх юм чи. Тэгэхээр тэгвэл яг л юм. Даван шүү гэж. Энэ чи 4 доллар болж байна. За наашаа хөө ёндоо наашаа. Энэ гоё фон болж байна. Наска мөнгө хураагаарай. Ба эмээгээ чи чөө. Наска мөнгө хураагаарай. Тийм. Бичдэг байж. Тэгэхээр гамбахтайгаа авах юм нэг. 4 доллар шүү дээ. Тэр чинь хүмүүс өн өссөн шүү. За Энд нь бичүүлээд байгаа. 4 доллар шүү. Цэцэг нь хайцсан бэ. Цэцэг нь өө цэцэг нь. Тийм шүү дээ. Би чи нэг цэцэг барьдаг юм. Чи яах юм бэ? Ой тэгээд байж Жон тийш тийш. Чи үн өсөөд байгаа шүү дээ. Цэцэг барил нэг Гамбаа эмээгээ чи чөө одоо. Тэгж нэгээд чи яадаг юм. Ингэж авах байхгүй тий. Йоо. 5 доллар шүү. 6 ёо 6 10 доллар 10 доллар. Барьж өгч байгаа нь бүр их мөнгө. Амаа харж байна. Яныг дэмэл гэж гэж. Би яа? Яа яныг дэмэл гэж гэж. Үгүй чи Энэ хоёр заагаа. Нэг чи хоёр, нэг чи нэр. Нэг чи. Яагаад за. Нэг нь эмэгтэй. Нэг зогтоо дуулаад байдаг тийм. За. За Хамгийн сүүлд авсан хүний 5 доллар 15. Одоо Пол одоо жоохон өөр. Аймар серьёзэн царайтай. За энийгээрээ. Нээлттэй. Гүйтлээч. Чаг инээж болохгүй байна. Сэтгэлийн сонсоо. За тэгээ. За тэгээ Гамбагийн сэтгэлийг За сэтгэлийг чинь сонсъё. Йой. За тэгээд бид нар дорвицчлаа. Тэгээд хэлцгээхгүй. За орой бүгд За ингээд та нарыг хүрч ирсэн төрсөн өдрийн мэнд өргөж сюрприз хийсэнд бүгдэнд чинь их баярлалаа. Ингээд та нарын цаашдын ажил амьдрал бүх зүйл чинь бүгдэнд нь сайн сайхан бүхнийг хүсээ ерөөгөөд энэ өдрийг ёстой хэзээ ч мартахгүй. Сайхан одоо баярлалаа. За баяр хүргэе. За манай Янда одоо сая нэг авгаатайгаа хойлоо Юм бичсэн. бичсэн тийм. За тэрийг харъя. За тэрийг унш. Янда унш. Хаана явж байна? Нөгөө Юу болсон? Харсан сонссон. Өө би өөрөө Сайн биш үү? Тэгээд За хүндэт Гамбаа Өвөржигээр унш. халуун мэнд хүргэе. За. Орчуулаад унш. За. Хүндүү аргуу Гамбо. Кимчисөө. Цөмөр нэг ганц дуу дуудаад өнөөдөр бидний чи нэг гоё ихтэй ингэдэ. За Баско караоке нэ. Одоо би одоо Би бол энэ хавийнхаагаа үг. Баско тэр өндөр дуугаар дуулах нь Баско дуудаг юм шиг. 100 За ганц заа авдаг хүн шүү манай. Өнөөдөр бидний баярын өдөр. Өнөр мэндэлсэн өдөр. Өргөн гэрчээ Хажууд Үеийн олон нөгчин зураалаа. Цэцэг алгасаа.